Хүүхэн биетэй хөөгүүд нь хөл хүнд болчих гээд хөөхөл дэшиг огт нь хөөс шиг хийсчих гээд хин хигэн дэмцэн өгөөд хөндийн яндаа шиг хөөгчих гээд хөөрхий хэдэн улс төрчд нь хөзрийн хатандаа дарагдчих гээд сандаргаж байна энэ цагийн монголчууд. Од нэрэндээ итгэсэн дуучин дуулахаас өмнө харамчих гээд оюутан насны залуучууд дугуйны нөхөс суулчих гээд овлохгүй хэдэн гэлэнгүүд дуган хийдэ шатаачих гээд орооцолцсон үстэй найрагч дураа дундаа шаардчих гээд сандаргаж байна энэ цагийн монголчууд. Хурдан морины удаа машины зулуулж гээд хурал өдөрцөн дараагнаа манцуутай хүүгэж уйлж гээд хууль журмаар хүнийг маш их хашиж хариулж гээд ураасан хэдэн хүнгийн манаачтай хамт дээрдэж гээд сандаргаж байна энэ цагийн монголчууд. Өдөржин түгжээд унтуулчих гээд өглөө оройдоо унтаад алчих гээд өөрийн биеэр фейсээр зарчих гээд өрөөлийн үгээр твиттерээр өгчих гээд хүүхэн нөхрөөсөө хахуул өгчих гээд хүүхэд нь эцэг ихээ шатаачих гээд хэл эрдэмгүй байж номчлох гээд хэл хязгааргүй тарчих гээд сандаргаж байна энэ цагийн монголчууд. Эхнэр нөхөр биесээ танихаа болчих гээд элгэн садан биесээ харахаа байчих гээд эр эм нь ялгахтаа болчих гээд эрлийн цорлизм холигдоод уусчих гээд эмээлийн мотоцикл тогчих гээд эрийн хямар морины нуруу эзгүүрчих гээд эрдний салтаа гарын салаагаар урсгачих гээд дээд чих сандаргаж байна энэ цагийн монголчууд. Ядаж явахаас болоогүй. Ерөнхийлөгч ерөнхий сайд нь сайн дурыг хуран сайхан жуулчих гээд өрөөл биш хараал игдсэн дуу санаандгүй хийд болчих гээд ертөнцийн гуравт төрийн гурван өндөрлөгөр магтчих гээд улс төрчдийн данс гадаад руу гарчих гээд ухар сар чулуун зэвсэг рүү шилжчих гээд ухан эцэг хоёр ялгах байж гээд үнэндээ сандаргаж байна та энэ цагийн монголчууд. Ядаж явах бас тасарцсан. Байгалийн баялаг тасарцсан, барааны тасарцсан. Байрны өмнө бол бүр тасарцсан. Ус нь тасардаг, интернет нь тасардаг, тог нь тасардаг. Их сургуулиудын тоон тасарсан, ирж байгаа хужаануудын тоон тасарсан. Засмал зам нь явж байгаа тасардаг, залуучууд нь бааранд тасардаг. Маска зүгээр хэрэгтэй. Зарим нь гадаадд сураг тасардаг, гадаадууд нь баялагийг нь тоноо тасардаг, улс төрчид нь сандаа аваад тасардаг, улсын хөрөнгийг идэж уугаад холбоо тасардаг. Баячууд нь зайсанд тасардаг, дундчуудын цалин тасардаг, ядуучууд нь гудамжинд тасардаг, хүмүүсийнх нь их зам тасарсан. Ултааныхын хэмжээ хол тасарсан, уудаг архины тоон тасарсан. Тинхээтэй нэгнийхэн хөрөнгө тасарсан, тинхээгүй нэгнийх нь найдвар тасарсан. Нэгэр Монгол тасарсан ус шүү. Энэ бичлэгийг үзэж байгаа эрхэм найзуудаа нэгийг бодож хоёрыг гоогороо. Аливаа зүйл хоёр талтай шүү. А нэрээ энэ шүлэг сонгуульдаа пүч холбоо авахгүй шүү. Морьдоо давсан байна.